What's up, bro? Сайн байна уу? Гоё нэвтрүүлэгтээ урд орж байсан танд баярлалаа. За, шууд илүү дутуу шууд эхлэе. Нэвтрүүлэгт орохыг үнэхээр хүсдэг байсан. Найз охиныхоо бичлэгнээс болоод. Гүн эсвэл сүхэ. Чингүү. Өшөөг халтан болов. Яг мөн биз дээ тэр чинь. Мөн. За. За, шууд асууя. Үжин эсвэл Мишель. Ямар Мишель? Ихч. Үжин Үжингийн ихч Мишель. Үжин ямар их? Үжин. Нөгөө нэг Жижиг жижиг тэгээд асуумаар байгаа байхгүй. жижигчин Мишель. За, тэгээд Тэрний эгч дүү хоёр юм уу те? Аа, Мишель. Мишель. аа. За. Өө. Тэгвэл зөө. Өө, техник алдаа. Бойл бойл. Тэгвэл Мишель эсвэл шүүтер цэцэг. Мишель. Мишель эсвэл жүжигчин Туя. Туя. Гэшээс. Туя эсвэл Жимин. Жиминэ. Жимин эсвэл Ундрал. Жиминэ. Ундрал харин өндөртэй дээ. Харьцаж байгаа юу вэ гэдэг. Ямар эвгүй. Жимин эсвэл жүжигчин Дүлгөн. Жүжигчин төлгөн. Жүжигчин Дүлгөн эсвэл Пүрв сүрэн. Модель. Төлгөө. Дүлгөн vs Пүрв дулам. Юм лээ. Пүрв дулам. Модель Пүрв. Та мэдгүй юм чинь бүр хин төлгөө. Дүлгөн vs Батма. Карат нэгш. Мм. Батма. Батма vs Номо. Үшиг ах уу. Батма! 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 За хайрын шуухайнуудаа.